За сайн байна уу? Хуудан зурагч Бүрүсрэн байна. За та бүхэндээ өнөөдөр катинг 14M загвар дээр тойрох үзлэг хийж одоо юуг шалгах вэ? Ажилд гарахын өмнө оператор юуг шалгасан байх шаардлагатай вэ гэдэг талаар видео хүргье. За оператор ээлж аваад тойрох үзлэг хийхдээ за шууд кабин талаас эхлээд нар зов тойрсон байдлаар бүх эд ангиудыг шалгаж одоо өөрийн хэмжээнд шалгаж одоо чеклист бүгэлжиж ажилд гаргана. За тийм учраас бидэд юуг шалгах вэ гэхээр за эхлээд А арамнаас эхлэе. За А арамны дээдлийн ерөнхий хүрдийг харъя, тийм ээ. За энэ хүрдэн дээрх за гидрийн холбоосууд, гидрийн нарийн шаланкууд эдгээрээс одоо тос гойжлт байна уу, хүлрэлт байна уу бүгднийг шалгаад за гидрийн шаланкуудыг шалгана, гидрийн цилиндрийн толгойг шалгана. За тэгээд хүрднийхээ гулгаа хэр зайтай байна? Хүрдний гулгаа хэр байна гэдэг нь гулгааг нь одоо ингэж хараа шалгачна. За дараад нь хутгаан шалгаад өгье хэлээ. Хутгаан шалгахдаа юуг анхаарах вэ гэхээр гулгаагаа шалгана. За энэ гулгаа хаягдсан байна уу? Энэ гулгаа чинь хаягдах магадaltaй учраас энэ гулгаануудыг маш сайн шалгаж авах хэрэгтэй. Дээд талдаа энэ ч гулгаанд байж гин тийм ээ. За энэ доод талдаа мөн энэ дээр гулгаа байж гин. За энэ гулгааг маш сайн харж ажиллах хэрэгтэй операторууд. За энэ гулгаа их тэрчгнүүртэй хатуу материалтай ажил хийх үед хаягдах магадaltaй учраас энийг их сулраад ирвэл энэ болтоор гулгаануудаа жоохон шахуулаад өгнө. Энэ гурван тусгай болтоор. За мөн тослогоонуудыг шалгана. За энэ цилиндрийг шалгана. Энэ цилиндр цогцсон барьсан сэв үүсчүү яаж өгдгийг шалганаа. За тэгээд хотгоныхаа эртний болтуудыг шалгачна. За энэ эртний болтуудыг ерөнхийдөө бас сулрах, эр солиулсан үе суларсан байх магадaltaй учраас сайн шалгаж байна. За А арам руугаа оръё. За А арам дээр гол байрладаг ноцоос байна тийм ээ. Хүрдний ноцоос. Энэ хүрдний ноцоосыг маш сайн шалгана. Хүрдний ноцоосын шаланкууд мөн хөлрөлт, гойжлт байгаас эдгээр зүйлүүдийг маш сайн шалганаа. За А арам дээр урагшаа ирэхэд бидний яамны холбоос гэж яриад байдаг тийм ээ. За энийг мөн маш сайн шалгана. Энэний тослогоог шалгана. Люфттэй байгаа эсхийг мөн сайн шалгана. Хасаагаад хөдлөж үзээ люфт байна уу гэдгийг үзнэ. Люфттэй байвал энэ шимээр нь засвартай хэлээд янзлуулах хэрэгтэй, люфтийг арилгуулах хэрэгтэй. За дугуйны одоо жолоодлогын хэсэг дээр ирсэн байна. За энэ дээр хүмүүн тослогоонуудыг шалгана, пайлцуудыг шалгана, дарвалганы болт, тослогоонууд байна уу те? Тослогоо хийгдчихв. Эдгээр бүх зүйлүүдийг шалганаа. За нэгдүгээр дугуйн дээр ярьлаа тийм ээ. Нэгдүгээр дугуйн дээр юу гэж шалгах вэ гэхээр бөөрийн зүсгэлтүүдийг бүгдийг шалгана. За шипилкүүдийг шалгах нь суларсан барьсан болт байна уу? За бөөрийн зүсгэл, хээний зүсгдэл. За эдгээрээ бүгднийг шалганаа. За урдталд нь ирсэн байна. Урдталтаа мөн ялгаахгүй энэ талаас пайлцныхаа мөн даруулга. За тослогоотой эсэх холбоосууд бүгднийг шалгана. За тослогоо хэлэх нь байна. За урд тэнхлэгний энэ голын энэ пайлцыг мөн сайн шалгах хэрэгтэй. Энэ пайлцсан дээр тослогоо мөн хийгдсэн байх ёстой. Тослогоонуудыг мөн маш сайн шалгана. За энэ дээр энэ ингээд чулуугаар ингээд маш их цогсон байна. Энэ одоо ингэж цогж болохгүй юм байна. Энэ бол буруу ажиллагаатай юм байна гэсэн үг. Буруу ажиллагаатай байна гэсэн үг. За урд эсрэг ачаан дээр ирсэн байна. За эсрэг ачаан дээр мөн оператор шалгахдаа юуг шалгах вэ гэхээр энэгээр чулуу цогсон байна уу? Өөр гадны битийг цогсон байна уу? Энэ бол ямар нэгэн байдлаар гадны битэд хүрэх ёсгүй. Гэрээдрийн урт адил дээр хүндрүүлэгч маягаар байх ёстой. Зүйл учраас ямар нэгэн байдлаар доогоороо чулуу мөргөх юм уу? Энэ хэсгээр нь техник төрөх алдаа гаргадаг. За оператор тэрийг бол ерөөсөө огт хийж болохгүй гэсэн үг.
За 2 дугаар дугууны хэсэг дээр ирсэн байна. Муу ялгаа авахгүй. Дугуй хазаалгах цилиндр. За цилиндрийн холбоос гидрийн шаланкууд. За тослогоонууд. За энэ ор тэнхлэгний энэ тослогоо. За энэ урт тадлын жолоодлогын холбоосууд эдгээрийн бүх тослогоонуудыг шалгана. Даруулгын болтуудын мөн шалгана. За 2 дугаар дугуун дээр ирсэн байна. 2 дугаар дугуун дээр муу ялгаа авахгүй бөөрийн зүсгэлүүдээ маш сайн харна. За энэ дээр муу ялгаа авахгүй ингээд энэ операторын буруу алдаад байна. Ингээд чулуу ингэж хальт дайруулад ингээд гарсан байна. Энэ маань их цааш нэг ободны нуухыг цохих юм бол ингээд дугуугаа идээд дугуугаа хаглах аюултай учраас ингэж энүүгээр ингээд чулуу мөргөж дайруулж ерөөсөө болохгүй байгаамаа. За ингээд бөөрийн зүсгэлээ мөн шалгаж байна. За 2 дугаар дугууны дотор талд ирлээ. За муу ялгаа авахгүй энэ талаас жолоодлогынхаа бүх холбоосуудыг шалгачна. За пайлсны даруулга тийм ээ тослогоонууд, тослогоо оржуу, тослогоо ороогүй пайлц байвал тэрийг нэн даруй янзлуулах хэрэгтэй. За жолоодлогын цилиндрийн тос хаяж үгүй юу? Нэгээр нь мөн шалгана. За энэ дугаа нэг пайлцыг маш сайн шалгах хэрэгтэй. Энэ пайлц маань муудад ирэхээр ийм люфттэй болчдөг. Энэ пайлцыг маш сайн шалгаж явах хэрэгтэй. За энийг муу ялгаа авахгүй ингээд оператор ухарж байгаа ч юм уу ямар нэгэн байдлаар чулуугаар цогсон байна. Энэ бол ерөөсөө ингэж болохгүй юм байна. Энэ дандаа буруу үйлдэл хийсэн байна. За арамн дээр ирлээ. Арамыг мөн энэ талаас нь харчээ. За энэ яавлагын толгойгоо мөн люфттэй юуг энэ талаас нь харлаа. Тослогоо хийж үү? Тослогооны машлак нь ничэнэ байна. За тослогоо орж ийн үү? Люфт байна уу? Тэдгээрийг мөн сайн шалгана. За ийш орж байгаа гидрийн шаланкуудыг мөн хөлрөлт байна уугүй юу гэдгийг маш сайн шалгана. Энэ нарийн шаланкууд үдэнгийн хөлрөлттэй байна уугүй юу гэдгийг шалгана. За сигнал байна. Сигналын утас шүрэмцүүдэд шалгана. 2 гэрлээ шалгачихна. 2 гэрлэний одоо суур нь ханзарж юу ямар нэгэн байдлаар гадны битэр цохиж юу яанд тэр зүйлүүдийг бүгднийг шалгана. Тос хаяж уугүй юу? Нэгээр нь мөн шалгана. За энэ дугаа нэг пайлцыг маш сайн шалгах хэрэгтэй. Энэ пайлц маань муудад ирэхээр ийм люфттэй болчдөг. Энэ пайлцыг маш сайн шалгаж явах хэрэгтэй. За энийг муу ялгаа авахгүй ингээд оператор ухарж байгаа ч юм уу ямар нэгэн байдлаар чулуугаар цогсон байна. Энэ бол ерөөсөө ингэж болохгүй юм байна. Энэ дандаа буруу үйлдэл хийсэн байна. За арамн дээр ирлээ. Арамыг мөн энэ талаас нь харчээ. За энэ яавлагын толгойгоо мөн люфттэй юуг энэ талаас нь харлаа. Тослогоо хийж үү? Тослогооны машлак нь ничэнэ байна. За тослогоо орж ийн үү? Люфт байна уу? Тэдгээрийг мөн сайн шалгана. За ийш орж байгаа гидрийн шаланкуудыг мөн хөлрөлт байна уугүй юу гэдгийг маш сайн шалгана. Энэ нарийн шаланкууд үдэнгийн хөлрөлттэй байна уугүй юу гэдгийг шалгана. За сигнал байна. Сигналын утас шүрэмцүүдэд шалгана. 2 гэрлээ шалгачихна. 2 гэрлэний одоо суур нь ханзарж юу ямар нэгэн байдлаар гадны битэр цохиж юу яанд тэр зүйлүүдийг бүгднийг шалгана. За босоо цилиндр дээр ирсэн байна тийм ээ. За босоо цилиндр дээр юуг анхаарах вэ гэхэл муу ялгаа авах тосыг энэ тослогоо хийж анхаарах нь байна. За цилиндрээс тос хайж гинөө анхаарах нь байна. Шалгах нь байна. Нүдэн баримжаагаар ингээ хараад хөлөрж гинөө яаж гинөө гэдгийг шалгах нь. Гидрийн шаланкуудыг шалгана. За мөн одоо босоо цилиндрийн энэ үндсэн суурийн тослогоог шалгах нь байна. За худаг хазаалгах цилиндрийн мөн тослогоогийн шалгана, шаланкуудын шалгана. Цилиндрээсээ хөлрөлт байна уу гэдгийг мөн шалгах нь байна. За буруу тал дээр бид тутганы гулгаан дээр ирсэн байна. Муу ялгаа авахгүй тутганыхаа гулгааг шалгана. За энэ бол одоо гулгаан ингээ харагдаж байна тийм үү? Гулгаа их илэгдээд сулраад ирвэл энүүгээрээ тохируулдаг. Энэ 3 болтоор тохируулдаг гэсэн тийм ээ. За буруу талаас муу ялгаа авахгүй кабинийхаа ингээд шил цонх тойл энэ талаас харж болох бүх зүйлүүдийг харнаа. За энэ доотлоос энэ люкүүдөө мөн шалгана. Чулуугаар цогсон барьсан ямар нэгэн байдлаар оператор эсмэнээсээ хүлээж авахдаа бүх зүйлүүдийг шалгана. Доод люкийг шалгана. Мөн энэ шатыг шалгах нь бариул бүрэн байгаа эсэх тийм ээ. Эдгээр зүйлүүдийг бүгднийг шалганаа. За 4-р дугуун дээр ирсэн байна. 4-р дугуун муу ялгаа авахгүй шалгалаа.
бөөр, шипилэг. За энэ нуухан дээр нуугаараа чулуун өргөсөн байна уу? Эдгээр зүйлүүдийг маш сайн шалгах нь байна. За дараа нь бидэд юуг шалгах вэ гэхлээр за энтэд л нээх нь байна. За оператор буруудлаасаа юуг шалгах вэ гэхлээр за буруудлын лүүкэ нэгээд бидэд эндээс ерөнхийдөө энэ турбины хоолойныхон бүрэн бүтэн байдлыг шалгах чинь. За ямар нэгэн тос хайж гинэ үгүй юу гэдгийг шалгах нь байна. За энэ маслын шүүрэн дээр ирсэн байна. Маслын шүүрнээс тос хөлөрж гинэ үү, шүүрж гинэ үү гэдгийг маш сайн шалгах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар тос хөлөрж шүүрж ивэл тэрийг мэдээлнэ. За буруудлаасаа л ерөнхийдөө ингээд нэг хөлрөлт гойжилт одоо өөр хөлөрж байгаа тиймэрхүү зүйлүүдийг бүгд ингээд шалгана. Турбины хоолойны үзүүрийг маш сайн шалгана. Энэ агаар цоорох юм бол энэ агаараа хоолой цоорох юм бол турбинаар агаар шороос орох аюултай учраас эдгээрийг маш сайн шалгана. За буруудлал дээр бид дараад нь дахиад энэ лүүкийг нэгээд юуг шалгах вэ гэхээр за эндээс бидэд аккумуляторуудаа сайн шалгаад өгчнө. За аккумулятор дээр маань аккумуляторын клеммийн толгойнуудыг шалгаад өгнө. Суларсан барьсан байна уу? За энэ хамгаалтууд нь байна уу те? За эдгээрийг бүгднийг байгаа хэсгийг сайн шалгах чинь. Суларсан барьсан бол бүгднийг чангалуулж явах хэрэгтэй. Энэ суларснаасаа болж бас ямар нэгэн байдлаар хасах биетэд төрүүл маас үүсэх магадaltaй аюултай учраас энэ дээр бас шалгалт хийх ёстой. За 6 дугаар дуу муу алгаа авахгүй тийм ээ. Хээнүүдээ юу бөөрнийхэн зүсгэлүүдийг маш сайн харна. Хээгээ харах нь байна. За шипилкүүдийг маш сайн харна. За тэгээд энэ тэндэмний халалт байна уу те? Захын дамжуулагч халалттай байна уу юу гэдгийг маш сайн шалгах нь байна. За энэ доороос бидэд бас ийшээ ингэж үзлэг хийх хэрэгтэй. За энэ хороф байна. Хорофноос урагшаан тэр кардан байна. Карданы одоо хойд урд болтууд суларсан хэсэг, кардан тослогоотой хэсэг эдгээрийг бүгднийг шалганаа. За мөн хорофо ингээд хөлрөлт байна уугүй юу? За хорофны шүүр маань энэ байна. Трансмиссийн шүүр. За энэ маань хөлрөлт шүүрлэлт байгаа хэсгийг маш сайн шалгаж явах хэрэгтэй. За энэ доороос бидэд юуг анхаарах вэ гэхээр энэ доотлын лүүкийг бас маш сайн харж явах хэрэгтэй. Энэ хамгаалтын лүүкийг чулуугаар цогсон байна уу, яасан байна, эсмэнтэйг хүлээлцэхдээ маш сайн хэлэлцэж, ярилцаж хүлээлцэх хэрэгтэй. Энийг хамаагүй чулуугаар цохиод иж болохгүй. Тэгэх юм бол доос нь хоропо данхраач аюултай учраас энийг маш сайн шалганаа. За галын ор дээр ирсэн байна. Галын орыг за цэнгийн бидэд ногоон дээр байна уугүй гэдгийг хараа шалгах чинь. За энэгээр юуг харах вэ гэхээр хөргөлтийн радиаторууд маань харагдаж байна. Агаарын хөргөлт, өнцөн хөргөлтийн радиаторууд энэгээр харагдана. За одоо сэрүүлэгчдэр ирсэн байна. Сэрүүлэгчдэр юуг шалгах вэ гэхээр за сэрүүлэгчийн за үндсэн энэ пайлцууд сэрүүлэгчийн одоо энэ хэр хилэгдсэн байна те. Үндсэн крок руугаа орсон байна уу гэдгийг маш сайн шалганаа. За сэрүүлэгчийн цилиндрийг шалгана. Цилиндрийн гидрийн шалан хөлрөлттэй байна уу? За тослогоо байна уу? Даруулганы болтууд байна уу? Эдгээр зүйлүүдийг маш сайн шалгах нь байна. За хөргөлтийн сенс маань эндээс ингээд ерөнхийдөө ингээд харчих болно. Гидрийнх нь шаланг нь эндээс ингээд харагдаж байна. Эндээс хөлрөлттэй байна уу? Хөлрөлтгүй байна уу? Эндээс маш сайн хараа шалгах болно. За энтэдлийн зөвлөлийн галын орон дээр ирсэн байна. За энтэдлийн галын ор муу ялгаа авахгүй. За ногоон дээр байгаа хэсгийг шалгах чинь. За галын ор маань цэнэгтэй байна. За энэ талаас муу ялгаа авахгүй. Бид доошоо ингээд ийшээгээ нүдэн үзлэгээр карданыхаа болтуудыг эндээс муу ялгаа авахгүй харна. За хоропныхоо тосны гоожил хөлрөлтийг муу зөв талаас нь ингээ хараад өгнө. За энэ бол ямар нэгэн байдлаар хөлрөлт гойжилт бол одоо мэдэгдсэн юм алга байна. За энэ бол ерөнхийдөө
Автогрейдерийг маань өргөх цэгүүд маань энэ дээр байж байна тийм ээ. Одоо гогцоо каранаараа өргөх ч юм уу ямарваа нэгэн байдлаар цэгүүд маань энэ дээр ингэ байж байна. За зөвхөн арын жижиг лүкийг нээгээд бид эндээс юу шалах вэ гэхээр оператор маань за гидрийн тосны төвшин энэ дээр харагдаж байна. За гидрийн төвшин маань хэв юм байна. За гидрийн тосны шүүр энэ дээр харагдаж байна. Энэ муу ялгаах гидрийн тосны шүүр байна. За эдгээр зүйлүүдийг шалгана. За тог салгагч маань энэ дээр байж байна. За ингээд тог салгах нь байна. За ингээд тог өгч байна. За энэ маань ерөнхийдөө үзлэг хийдэг гэрэл маань энэ дээр байж байна. За ингээ гэрлээ онтраачна. За энэ юу ямар учиртай юу вэ гэхээр зориултын яг ийм орлоготой ийм холбогчоор Caterpillar-ийн техникүүд нэгнийгээ холбож асааж болдог байгаа. Энэ дээрээс тог авч олно, энийг мөн холбож олно л гэсэн үг гэж ойлгож байна. За энэ маань юу вэ гэхээр энэ одоо эпирийн тоног байхгүй. Энэ дээр ингээ эпир хийгээд тухайн техникийн энэ тагийг аваад ингээ хийчих юм бол дотроос эпирээ дараад хүүтний үлрэлд асааж болно гэсэн үг. За оператор хөдөлгөөрийн зүүдэл дээр ирсэн бол за хөдөлгөөрийн маслыг үзэхдээ энэ шүүбийг татаж үзнэ. За хөдөлгөөрийн маслыг үзэхдээ масны шүүбийг ингээд доош нь харуулж ийм байралтайгаар барьж үзнэ. Дээш нь ч юм уу ингэж ерөөсөө барьж болохгүй. Аль болох босоо байралтай ингэж шалгаж үзнэ. За хөдөлгөөрийн масл аль төвшөнд байдаг вэ гэхээр за одоо яг ингээд эржигрийн пүүл гэсэн бичгний энэ хамгийн энэ зураас дээр байхад ерөнхийдөө болж байна гэсэн үг. За масл бол хангалттай байна. За трансмиссийн трансмиссийн тосыг юу ажиллах вэ гэхээр за энэ тос юугаа шалгахдаа маш сайн ингээд дээдлийн цэвэрлж байгаад авч явахгүй шууд авах юм бол дотгошоогоо шороо тоос. За одоо грейдер маань явж байгаа зогссон учраас яг энэ хоот гэсэн халуун төвшин дээр байна тийм ээ. Халуун дээр энэ дээр байна гэж заагаад өгсөн байна бүрөө хэлжгээр. За ингээд трансмиссийн шүүбийг хийчгээд ингээд чангалдаг байгаа шүү. Ингээд чангалахгүй энэ ч бас сугараад гээгдэх аюултай. За энэ хөдөлгөөрийн тос нэмэх цорго маань энэ дээр байна. За дараа нь энэ дээр юу шалах вэ гэхээр энэ жанамныхаа одоо энэ бүрэн бүтэн байдлыг шалгахдаа за жанам дээрх болтуудыг сайн за нэмэгтэр байгаа энэ хамгаалтыг маш сайн харж байгаа хэрэгтэй. Энэ хамгаалт байхгүй энэ дээр ямарваа нэг хасах бий тунах юм бол мас гараад ямарваа нэгэн байдлаар юм шатах аюултай. Жанамныхаа энэ болтууд ийм хамгаалтуудыг маш сайн шалгана. За хөдөлгөөрийн маань агаар шүгчин дээр байрлаж байна. За хөдөлгөөрийн агаар шүгчийг бидэд энэ тагийг авч ингэж цэвэрлэдэг. За ингээд хөдөлгөөрийн агаар шүгч гараад ирчихнэ. За буцаагаад ингээд хүччихнэ. За хөдөлгүүр дээр өөр шалгах юм байна энэ юу вэ? За түлшний шүүр байна. За энэ түлшний шүүрний хөлрөлтүүдийг сайн шалгаад өгчнө. Хөлрөлттэй байна уу, хийс орж байна уу? За барахтаа бол тэгээд үйлчлэгээний дараа л ерөнхийдөө нэг жоох явж бод шалгаад үзчихэд болно доо. За энэ шүүр маань яадаг шүүр вэ гэхээр хөдөлгүүр юуны түлшний зураг байна, дараа нь шүүрний зураг байна, дараа нь H2O гэсэн байна. Энэ маань болохоор хөдөлгүүрийн нөгөө түлшний шүүрнээс ус авах тунд авах юм маань шүүр маань энэ байгаа. За энэ дээр бол доотлын суллаад ерөнхийдөө ус тунарсан байлан гэд суллаад. За автогрейдерийн маань зүүтэл дээр одоо энэ байгаа энэ маань автомат гаднаас унтраалга байна. Хөдөлгүүрийг за ингэж өргөснөөр таны машин шууд унтрнаа л гэсэн үг. Дээш нь болгоод за буцаагаад ажиллуулахдаа ингээд шууд энэ гадна талын хаалтаа ингээд доош нь орчих. Хөдөлгүүр эргээд хэвээ юмд ажиллана гэсэн үг. Ямар нэгэн байдлаар гадаад ч юм байж унтраах шаардлага гарах юм бол энийг ингээд өгөөд хөдөлгүүрийг шууд унтрааж болно гэсэн үг.
За 5 дугаар дугуун дээр ирсэн байна. За 5 дугаар дугуун дээр муу ялгаа авахгүй. Бидэд бөөрийн зүсгдэл те. Бүх дугууныхаа ер нь бөөрийн зүсгдлийг л маш сайн харах хэрэгтэй. Яаж ажиллаж байна? Тэн дээр анализ хийгээд бөөрөө зүсээд байна уу, зүсэхгүй байна уу? Аль болох бөөр зүсч болохгүй, дугууныхаа хээг зүсч болохгүй. За тэгээд ямарваа нэгэн байдлаар шипилкүүдийг шалгах хэрэгтэй. Сулрах магадaltaй. За 3 дугаар дугуун дээр ирсэн байна. За 3 дугаар дугуун дээр ирэхэд муу ялгаа авахгүй. Энэ дээр ингээл жижигхэн чулуугаар ингээл дайрсан л байна. За ямар нэгэн байдлаар бөөрнүүдийн зүсгэлүүд, жижиг шажгийн зүсгэлүүд байна тийм ээ. Энэ бүгдийг маш сайн шалгах хэрэгтэй. Хэрэг гүн болох нь уу? Тэрийг маш сайн шалгалттай явуучих хэрэгтэй. За зөвдлөлөр муу ялгаа авахгүй гიშгүүр тавцангуудаа маш сайн шалгана. Энэ гიშгүүр маань ийм плюс муу ялгаа авахгүй бидэд энэ хазалах нугасны цилиндрийг маш сайн шалгана. Нугасны цилиндрийн тоос хаялсан байна уу гэдгийг шалгах нь байна. За нугас маань тослогоотой байна уу? Нугасан холбоос маань тослогоотой байна уу гэдгийг шалгана. За нугасан холбоосны тослогооны машлакууд энэ байна тийм ээ. Энэгээр тослогоо орж байгаа юу гэдгийг бас нүдэн үзлэгээр үздэг хийж шалгах хэрэгтэй. За зөвдлөлтөөр гидрийн түншний банкн дээр за энэ түргэн цэнэглэгчийн хушуу байна. За энийг таг нь чанга байгаа эсэх маш сайн шалгах хэрэгтэй. За энэ бол түнш түргэн цэнэглэх гэсэн тэмдэглэгээ байна. Заавартай танилцсан уу гэж. За энэ хэсгээр юу байгаа вэ гэхээр энэ дээр кабины агаар шүгч маань байрлсан байгаа. Кабины агаар шүгчийг яаж авах вэ гэхээр энийг ингээд суллаад ингээд авчихна. Энэ дээр ингээд кабины агаар шүгч маань. Энийг авч хүлээлгэнэ. Тэгэл кабинд бан цэвэр агаар орно гэсэн. За кабины агаар шүгчийн дээдлд байгаа тэр цоргийг харж байгаа бол тэр маань за шилэр чихний шингийн хийдэг цорго байна. Шилэр чихний шингийг тэр цоргоор нэмэх нь байна. За зөвдөлтөө муу ялгаа авахгүй. Гэрэл, шил, тойл. За шилэр чихч. Тэр зөвлөдөг бүгднийг шалгана. За түншний банкн дээр ирсэн байна. Түншний банкн дээр за гойж жөнө банкны тагны бүрэн бүтэн байдлыг мөн сайн шалгах нь байна. За энэ гэрээ дээр маань банкаараа хэд дүүргсэн байна уу? Ямар нэгэн байдлаар жоохон хөлөрлөлттэй харагдаж байна. За энийг маш сайн шалгах хэрэгтэй. За яг ажлын joystick гэж ярьдаг тийм ээ. Бидэд ажлын төгөөрөмж хөшөөрөгч гэдэг чинь тийм ээ. За зүүн гардал дээр юу байлж байна гэхээр за дугуйг хоёр тийш нь залж байна. За аранда гэж яриа да тийм ээ. Аранда ингээд урагш нь бацахаар урагшаа орно. Хоош нь ухарж орох нь дундаа нейтралтах нь. За баруун гарын эрхээ уруунд дээр дугуй налуулах хэсэг маань байж байна. Дарахаар баруун тишгээ налах нь. Дугуйраа бичиж. Дараа нь дугуйг дараа нь авчих. За энэ хоёр байна. За энэ маань болохоор араага нэмж хаснаа гэсэн. Доотлолоор нь дарахаар доошоо хасч нэмж гинэ гэсэн. За энэ дээр зүүн гаран дээр мөн юу байрлаж байгаа вэ гэхээр бид эдийн нугсан холбоосын маань байрлаж байгаа. За ингээд зүүн тийш нь мошихоор зүүн тийшээ одоо хазааж байна. Баруун тийш нь мошихоор баруун тийшээ хазааж байна гэсэн. За энийг бид шууд автоматар тэгшлэхэд энэ төвчлөрийг ашиглана. Энэ дээр ингээд дараад өгч гэрээдэр маань өөрөө автоматар ингээд тэгшлээ явчихна. За тэгээд доош нь дарахаар хутга маань доошоо болно. Хоош нь татахаар хутга маань дээшээ болох нь байна. За баруун гардал дээр юу байрлсан байна вэ гэхээр за баруун гардал дээр эхлээд эрхийн уруунд дээр хутга гидийлгэх. Энэ төмплөрийг хоош нь ингээд дарахаар гидийх нь. Урагш нь дарахаар доош нь тонгоох нь. За зүүн тал руу дарахаар хотго маань зүүн тал руугаа ерөнхийдөө нүүж эхэлж байна. Зүүн тал руугаа одоо үндсэн хотгаараа ингэж хазааж байна гэсэн үг. Баруун тийш нь дарахаар мөн баруун тийшээ. За ингэж байна. За баруун тийш нь дарахаар хотго гүйн. Зүүн тийш нь дарахаар баруун тийш нь дарахаар баруун тийш гүйн, зүүн дарахаар зүүн тийшээ гүйж байна. Доош нь дарахаар энтлийн цилиндрийн утга доошоо болж байна. Дээш нь татахаар дээшээ болно.
За энэ дээр яг дунд туруун дээр юмар товчлоор ирдэг вэ гэхээр дифференциал төгжөө маань ирдэг байгаа. За энэ дээр ингээд харахад дифференциаллаа төгжиж байна гэсэн үг. За одоо энэ дээр ийм ногоон хянхан дээр чинь ногоон гэрэл гарч ирж байна. Нэг дарангуут дифференциал, за дахиад дарангуут унтчихж байна гэсэн. За хотгыг баруун тийш нь эргүүлэхэд хотго маань хөр дээрээ баруун тийш эргэнэ. Зүүн тийш нь эргүүлэхэд хотго маань хөр дээрээ зүүн тийш эргэж байна. За одоо ч н өөр чи үлээ. За баруун гараа ерхөө яг бариулын ерхөө өрөн дээр энэ дээр дуутахаа маань байрсан байна. За энэ хоёр баруун зүүн дий хоёр тийш нь дохих байна. Дохиж байна. За энэ юу вэ гэхээр сэрүүлэгч маань одоо энэ дээр байж байна. За баруун гараараа ингэж байрлууллаа. Эрхөө руугаараа доош нь дарлаа. Хойлын сэрүүлэгч доош нь буулаа. Дээш нь өргөлөө. Дээш явуулж байна. За гэрлүүдэ бүгднийг насаа. За урд их гэрэл байна. За кабины дээдлийн гэрлүүд ингээд бүгд нэмэгдээ асчиж байна. За энэ яваа юу вэ гэхээр одоо бид энэ хатуу газар ажиллаж байгаа үед бол заавал энийг асааж явна гэсэн. Энэ маань болохоор цилиндр маань ерөнхийдөө автоматар хатуу битээр тулах юм бол автоматар ингээд дээш нь хаях нь одоо энэ дээр байгаа. Тэрнийг муу ялгаа авахгүй ингэж ажиллуулж болно. Энэ хутгаа автоматар ингээд дараад өгөхлөөр хянхан дээр чи юм ногоон гэрэл асна. За ингэчих юм бол хутгач автоматар ингээд хатуу материал дээгүүр ингээд өөрөө хаяад яваад байна гэсэн үг. Муу ялгаа авахгүй энийг мөн бид хатуу газар ажиллаж байгаа байнга ажиллуулж явах хэрэгтэй. Ногоон дээр байх хэрэгтэй. За энэ маань болохоор автомат дифференциал гэж юм тийм ээ. Дугуй чи ямарваа нэгэн байдлаар хий ирэх юм бол автоматар дифференциал нь төвжигдээл явах нь байна. За энэ маань болохоор трансмиссийн автомат дээр нь тавьж байна. Автоматар араа чинь солигдно гэсэн үг. За хөдөлгөөрийнхөө хаазыг энийгээр нэмээд өгөх нь. За энэ дээр дараад энэ дээр нэгээр хаазаа хэд дээр тохируулах вэ? Ингээд автомат хаасан дээр ажиллах нь. За ингээд нэмэгдээд ирж байгааз хасахтаа бидэд яах нь вэ? Баруун гар дээр байгаа ярчаакны дунд туруугаараа ингээд дараа төхөр ингээд багуугаар хасахтаа авчина. За хасагдж байгааз. За энэ дээр хаазаа нэмэгдээ энэ дээрээ нэмээд өгчнө. За энэ дээр дараад энэ дээр дарахад бидэд автомат хааз дээр ажиллаж болох нэ гэсэн үг шүү. За кабины агааржуулалт юу фарны удирдлага дээр ирсэн байна. За одоо энэ цагаан цэгийг харж байна. Энэ маань улаан тал руугаа ингээм маш гэсэн бол фар тавигдчихэж байна. За энэ хоёр маань кондишн болон фарны тохиргоо. Доотлын бондгор энэ дээр нь дарах юм бол фар ч ажиллаж байна гэсэн үг. За дээдлийн ийш нь даваад хүүтэн лүүнд авах юм бол кондишн үлэнэ гэсэн үг. За энэ цэнхэр төлөө хүүтэн талаар нь тавьж байна гэсэн үг. За одоо бидэд өвлийн нөхцөлд ажиллаж байгаа юм чинь улаан луун тавилаа, фар луун тавилаа. За ингээд сэнсээ өгч байна. За ингээд фар ажиллаж байна. За энэ дээр юу байх вэ гэхээр энэ дээр болохоор тухайн апгрейдерийн маань мэдээллийг эндээс авч болох нь байна. Энэ дээр одоо ECM системийг компьютерээр холбохдоо энэ дээр холбоно гэсэн. Энэ залгуур нь энэ дээрээ гараад ирсэн. Хуучин грейдерүүд ийм загварууд маань суудлынхон доор байдаг бол одоо энэ 14 загварууд нь дээр нь байрлуулсан байна. За энэ дээр шил арчигчуд манд байрлсан байна. За урд шил арчигч байна. Кабины баруун 102 талынх нь энэ дээр байна. За арын шил арчигч энэ дээр тоноглогдоогүй байна. За энэ маань юу вэ гэхээр нар хаадаг юм байна. Ерөнхийдөө ингэж хаагчаад гэсэн. За энэ болохоор бид цаа мэддэг тийм ээ аварын алах. Цонхоо хагалж аварын гарна. Аварын гарц маань энэ арын шил гэж явдаг. Апгрейд байна. Түгжигдчих юм бол бид дотор талаас энэ товчлорыг шилж нээн. За ингээд
яах юм бол төвчээр тавигдаад ингээ хаалга маань хаагдана гэсэн. За энэ дээдлэлт байгаа энэ юу маань энэ хөшөөрөг маань ингээд хөшөөд урагш нь хоошоогоо тохируулж өгнө. Урагшаа хоошоогоо. За ингээд хоош татаад ингээ урагш нь төлөх юм урагшаа авч байна. Хоошоо татчихна. За энэ төвчлөр маань энэ хөшөөрөг маань юу вэ гэхээр ерөнхийдөө ингээд суудлын чинь нөгөө хүн төгөний тохируулж өгч байна гэсэн. Та өөрийнхөө жинд тааруулж энэ дээр нь тохируулна. За энэ маань мэдээж хийл suspension гэж ярьдаг тийм ээ бидэд. За ингээ хийг нь асчихна. За суудлын тохируулга байна. За энэ болохоор арын түшилгийг тохируулж өгнө. Дээш нь давлаа, хойш нь төлөвтэй арах нь ингээд түшилгийн тохируулга өгч байна. За ерөнхийдөө ингээд тойрох үзлэг маань дуусч байна. Оператор маань одоо ингээд үзлэгээ хугацаанд бүгснээр ажил гаргахад бэлэн болсон байна. За суудлын бүсөө хийгээд ажлаа гаргахад бэлэн болжээ. За тойрох үзлэг маань ерөнхийдөө яагаад хийх шаардлагатай байдаг вэ гэвэл ямарваа нэгэн байдлаар том жижиг хэвдэрл тийм ээ. Ухаан техник маань ажил гаргахад бэлэн байна уу, бэлэн бос байна уу гэдгийг шалгахгүйгээр шууд тойрох үзлэг хийхгүйгээр аваад гарах юм бол бид том эвдэрлэг гэмтэлтэй учрах тийм ээ. Ямарваа нэгэн байдлаар апгрейдер маань эвдрэх ч юм уу. Тэрийг бидэд урьдчилан сэргийлэх зорилгоор маш сайн үзлэг шалгалт хийж ажил гарсан байх ёстой. За баярлалаа баяртай.